CLWH нөхөн үржихүй өргүүдлийн эмнэлэг үзүүлж байна. Бодит амьдралаас сэдэвлэн бүтээв. Хэн нэгэн надаас амьдралд ид шид гэж үнэхээр байдаг уу гэвэл хамгийн чангаар тэр ид шид чинь би өөрөө байна гэж хариулна. Яагаад гэж вэ? Дараах түүхийг үзээрэй. За, шинэхэн аавд баяр хүргэе. Одоо биднээс анарал үлдлээ штэ. Шинэ аавын төлөө. Чи хүүгээ төрөхөд уйлсан уу? Найз нь бол асгартал уйлсан шээ. Би хүү дээрээ гайгүй. Охиноо төрөхөд л уйлсан. Юу уйлах вэ? Сандраад хаана юу хийж явгаа ч ойлгоогүй. Нэг мэдсэн хүүгээ тэврээд зогсож байсан. Эхнэрээ л их өрөвдсөн дөө. Манай хүү бол яг миний хувилбар штэ. Хоол идэхдээ хүртэл яг над шиг. Одоо миний найз хүү чинь томорчлоо. Охин дүүтэй болгооч. Охидууд бол хайр штэ. Аавыгаа л гэнэ. Эхнэр болоогүй гээд байна. Танай охин чинь чамтай ямар адилхан юм бэ? Сайн байна уу ахаа? Өөй миний дүү. За, танайхаар сонь сайхан. Тайван сайхан уу ахаа. Та хоёр минь юу хийж явна даа? Зээдээ хувцас авах гээд л явж байна. Уукан төрсөн чи мэдээгүй юу? Аа, тийм үү? Сомоо та хоёр хүүхэдтэй болооч. Хөгшөрлөө штэ. Та хоёр ч одоо хэдтэй билээ дээ? Ингэж явсаар байгаад нэг л өдөр хөгшөрнө шүү. Хичнээн мөнгө төгрөг чухал ч гэсэн эрэм нийлсэн л бол үр хүүхэдтэй болж өсгөж хүмүүжүүлж ажил амьдралаа зохицуулах хэрэгтэй штэ. Тийм ээ. Бид хоёр төлөвлөгөө байгаа. За ахаа, дүү нь явлаа. Машин гаръя гэнэ. Охиноо төрөхөд л уйлсан. Юу уйлах вэ? Асгартал уйлсан штэ. Би хүү дээрээ гайгүй. Манай хүү бол яг миний хувилбар штэ. Нэг мэдсэн хүүгээ тэврээд Хоол идэхдээ хүртэл яг над шиг. Одоо биднээс анарал үлдлээ штэ. Шинэ аавын төлөө. Яг юу нь гайхамшиг байсан бэ гэж үү? Аав ээж хоёр маань ямар боломж байгааг судалж ярилцаад мэргэжлийн хүнээс зөвлөгөө авч бие сэтгэлээ бэлдсэнээр би аав ээждээ ирсэн. Тэдний маань хоёр биенээ гэх хайр, ойлголцол, дэмжлэг хамгийн чухал байсан. Та нар одоо ойлгосон уу? Аав ээж хоёр маань яагаад гунигтай байсныг? Нэг л өдөр аав ээж хоёр маань энэ гайхамшиг бүтээгч эмч ах эгч нар дээр ирж надтай уулзах боломжтой болсондоо үргэлж баярладаг. Над шиг шинжлэх ухааны хүч гайхамшгаар төрсөн мянган мянган хүүхэд Монголд маань байдаг гэсэн. Хөөе хөөе. Ид шид энүүгээр дуусаагүй шүү. Охин минь бидэнд аз жаргалын хаалга нээж өгчээ. Ямар сайхан юм бэ? Ингээд л аав ээж хоёр минь орчлон дээрх хамгийн баян бас хамгийн завгүй хүмүүс болцгоосон доо. Та нар нөгөө гайхалтай ид шидийг хармаар байна уу? Дөлөө, хөөй, Дөлөө. Юу? Аав ээж дээрээ очъё. Нааш ир. За. Бүгд Найрамдах Солонгос улсдаа нөхөн үржихүй өргүүдлийн салбарт тэргүүлэгч CLWH эмнэлгийн Монгол дахь салбар Улаанбаатар хотод үйл ажиллагаагаа явуулж байна. Хаяг: Хан уул дүүрэг 15 дугаар хороо, Beauty Town, CEO Office 6 дугаар давхар. Утас 70 10 17 тэг тэг.